Хурдан дуусах гэдэг юм. За hi guys. Яна миний 3 витамин. За, ингээд би найздаа YouTube гэдгийг зааж өгсөн. Миний бал. Өнөөдөр бүгдээр энэ микрофоноо шингэлцгээе, guys. Энэ миний гарын сав. Илүү өгч та. Яагаад гэдэг. Хичтэй өгч. Юу хүчтэй вэ? За, тэгээд би танаас За, тэгээ энэ манай дүү шүү за. Хөө, тэгтээ би танаас нэг юм хэлье за юу. Манай дүү аймар хөөрхөн шүү. Та нар битгий тэнэг гэж ойлгоод байгаарай. За. Дууссан юм уу? Дууссан. Энэ дээр тар. За, одоо яах юм? Энэ дээр дараач. Одоо ингээ уншаал болчихно. Өнөөдөр бүгд микрофоноо шингэлж байна. Би эдний гэрт байгаа байхгүй юу? Одоо дүүгийнхаа. Тэгээд одоо энэ ингээд энэ цүнх маань, энэ цүнхэн дотор маань ингээд гоёын юмнууд байдаг. Ерөөсөө би нэрээ нэг гараас гөрө бутаа гэж. Байцгаарай, туслаарай. Ээ, дууссан шүү. Ээ, ийм хурдан уу? Чи сая 15 секунд дээр тавьчаа эдтэй. Тийм шүү дээ. Энэ хаяад миний уураг хөдөлдөг шүү за. Тэгээд та нар вэ штэ. Бодоход тийм аймар хөөрхөн шүү за. Энэ зүгээр анх заа хийгээд англиар хийж. Аль дээр дараад 3 секунд. 15 секунд дээр дараад 3 минут. Дардаа лээ гэдэг. За, тэгэл. За, боллоо. Дараач тэгээд. За, тэгээд гоёын нүхнээсээ бас гоё юм гаргаж ирнэ. Би чинь байж байгаач. За, одоо бүгд энэ гоёын нүхнээсээ юмнаа гаргаж ирье. За, одоо энэ миний шкафнаас юм гаргаж ирье. За, ийм нэг хөөрхөн самтай тал. Ийм хөөрхөн. хөөрхөн. Тэгээ оосордог. Огч. Энэ нөхч энэ хараагүй штэ. Ээ, хөөрхөн миний бас гангалах гад үзэж ядаад байгаа юм. За, тийм манай ээж залгавчлаа. Sorry guys. Тийм үстэй. Тэгээд ийм хавчаа. Тэгээд ийм pop it. Би ингээд аймар уур хүрсэн үедээ баздаг. Баздагч гэж юу ах вэ? Миний эрзээ идэж үү? Энэ дотор байгаа тийм. Тийм ээ. За, тэгээ гоёын тухай та нарт танилцууллаа. Одоо ингэж тийч хэлэхэд одоо би та нарт пеналаа танилцуулж байгаа. За, тэгээ. Наа чаас пеналаа танилцахгүй л үзэж ядаад байгаа шүү. За, байцоо энэ дотор бол ташланг байна. Энэ дотор нь та үндэсний боолт байгаа. Яасан бэ? Миний юу хаана байгаа вэ? Балуу. Би үстэй бор цүнх хаана байгаа?